Удирдлага зохион байгуулалтын талаар. Цагдаа дотоодын зэргийн байгууллага нь 2025 онд Монгол Улсын үндсэн хууль, цагдаагийн албаны тухай хууль болон бусад хууль тогтоомж, мөн Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого болох Алсын араа 2050, засгийн газрын үйл ажиллагааны 2024-өөс 2028 оны хөтөлбөр, Монгол Улсыг хөгжүүлэх үндсэн таван чиглэлд нийцүүлэн үйл ажиллагаагаа төлөвлөсөн. 2025 онд цагдаа дотоодын зэргийн байгууллага нь уламжлалт шинэчлэлийг хослуулан хамтдаа хөгжийн уриалгын хүрээнд долоон зорилтыг дэвшүүлж нийт 1905 ажил арга хэмжээг 96% гүйцэтгэлтэй хэрэгжүүлсэн. Мөн байгууллагын 2025 оны гүйцэтгэлийн төлөвлөгөөний таван зорилт 81 ажил арга хэмжээг 94.1 хувьтай хэрэгжүүллээ. Засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газартай хамтран процессын дахин инженерчлэлийн судалгааг хийж байгууллагын зохион байгуулалтын бүтцийг оновчтой болгох, алба хаагчдын ажлын бүтээмж чанарыг сайжруулах, процессын зураглал хийх зорилго тавьсан. Энэ судалгаагаар цагдаа дотоодын зэргийн байгууллагын үйл ажиллагаатай холбоотой 646 хууль тогтоомж, эрх зүйн актаас 102 асуудал, 2354 эрсдэлийг тодорхойлж, тэдгээрийг шийдвэрлэх 74 санал зөвлөмж бүхий тайланг боловсруулсан. Уг тайлангийн хэрэгжилтийг хангах зорилгоор 18 чиглэлийн 150 ажил арга хэмжээг хэрэгжүүлэх төлөвлөгөөг боловсруулан ажиллаж байна. Монгол Улсын засгийн газрын 52 дугаар тогтоолын дагуу цагдаагийн байгууллагын үйл ажиллагааны стратеги, зохион байгуулалтын бүтцийн хөтөлбөрийг боловсруулан хууль зүйн дотоод хэргийн сайдын А 121 дугаар тушаалаар батлуулсан. Энэ хүрээнд хар тамхитай тэмцэх газрыг хар тамхитай тэмцэх алба, мөрдөн байцаах албыг мөрдөн шалгах алба, хэрэг бүртгэх албыг гэмт хэрэг зөрчил шалгах алба болгон өөрчилж, цагдаа дотоодын цэргийн байгууллагын үндсэн таван тэргүүлэх чиглэлийг тодорхойлсон. Цагдаагийн ерөнхий газрын удирдлага холбогдох албаны төлөөллүүд 22 улстай 86 албан ёсны уулзалт зохион байгуулж, уулзалтаар хамтын ажиллагааг өргөжүүлэх, туршлага солилцох чиглэлээр санал солилцлоо. Мөн гадаад улсаас Монгол улсад суугаа элчин сайдын яам, гадаад улсын хууль сахиулах болон олон улсын байгууллагын зохион байгуулсан 46 удаагийн сургалт, дээд хэмжээний уулзалт, хурал зөвлөгөөн, семинар 166 алба хаагчийг амруулсан. Нэгдсэн үндэсний байгууллагын энхийг дэмжих ажиллагаанд оролцох цагдаагийн багт 242 алба хаагчийг сонгон шалгаруулж, олон улсын түвшний бэлтгэл сургалтад хамруулан ажиллагааны үеэр шаардлагатай 221 нэр төрлийн 23,372 ширхэг техник, тоног төхөөрөмжийн 38 багц худалдан авах ажиллагааг төлөвлөснөөс өнгөрсөн онд 35 багцад гэрээ байгуулан хэрэгжүүлсэн. Төсвийн тодотголоор 4 багц гэрээг цуцалж, бусад худалдан авах ажиллагааг амжилттай зохион байгуулан гэрээг дүгнэсэн. Хүний нөөцийн чиглэлээр байгууллагын үнэт зүйлийг ёс зүйтэй мэргэсэн алба хаагч ажилтан хэмээн тодорхойлж, хүний нөөцтэй холбоотой бодлогын баримт бичгүүдээ шинэчилсэн. Энэ нь хүний нөөцийн чадамжид суурилсан хэрэгцээ шаардлагад нийцсэн сургалт хөгжлийн хөтөлбөрийг боловсонгүй болгох, мэргэжсэн чадварлаг алба хаагчийг тогтвортой ажиллуулахад чиглэсэн алба хаагч төвтэй бодлого юм. Хүний нөөцийн нөхөн хангалтыг хангах хүрээнд цагдаа жолооч, хамгаалтын ажилтан мэргэжил олгох сургалтын 9 удаа зохион байгуулж, шалгуур хангасан 1602 иргэнийг нөөцөд бүртгэн 1481 иргэнийг томилсон. Үүнээс 212 иргэнийг дунд офицерын албан тушаалд томилсон. Мөн эрх зүйч мэргэжилтэй ахлагч бүрэлдэхүүн дунд 2 удаагийн шалгалт зохион байгуулж, тэнцсэн 144 алба хаагчийг дунд офицерын албан тушаалд томилов. Удирдах албан тушаалын шаардлага хангасан 126 алба хаагчийг удирдах албан тушаалд чиглэлийн ахлах, офицерын албан тушаалд 1081 алба хаагчийг шатлан дэвшүүлсэн. Өөрийн хүсэлт, тэтгэвэр, хүүхэд асрах чөлөө, шилжилт хөдөлгөөн, эрүүл мэндийн шалтгаантай 1150 алба хаагч ажилтан албанаас чөлөөлөгдөж, дотоод хэргийн их сургуулийн төгсөгчид нөөц гадаад суралцагчдыг 1855 сул орон тоонд томилж нөхөн хангалт хийсэн нь өмнөх үеэс 472 буюу 34.1 хувиар өссөн үзүүлэлттэй байна. Албан хаагч ажилтны хууль ёсны эрх ашиг, нийгмийн асуудлыг шийдвэрлэх чиглэлээр. Албан хаагчдын ажиллах орчин нөхцөлийг сайжруулах, аюулгүй байдлыг хангах зорилгоор гадаад улсын 10 дипломат төлөөлөгчийн газрын 12 харуулын байрны барилга, дэд бүтцийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын тамгын газар болон холбогдох үүргүүдтэй хамтран шинэчилж ашиглалтанд оруулсан. Ерөнхийлөгчийн 2024 оны 141 дугаар зарлиг, хууль зүйн дотоод хэргийн сайдын 2024 оны А 143 дугаар тушаалын дагуу дотоодын цэргийн алба хаагчдын дүрэмт хувцсыг шинэчлэн баталж, шинэ загварын дүрэмт хувцас, ялгарт тэмдгийн хангалтыг 85.2% гүйцэтгэлтэйгээр хэрэгжүүлсэн. Дүрэмт хувцас хангалтыг динамик програмын хүний нөөцийн мэдээллийн сантай уялдуулж, офицер.police.gov сайтаар хангалт авах, санал хүсэлт илгээх боломжийг бүрдүүлсэн юм. Төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын 2025 оны 108 дугаар тогтоолын дагуу улсын бүртгэлийн ерөнхий газраас 150 зөөврийн компьютер, 27 Starlink төхөөрөмж хүлээн авч батлагдсан төсвийн хүрээнд суурин компьютер 125, зөөврийн компьютер 15, Surface төхөөрөмж 5, хэвлэгч 105,. Описын хэвлэгч 40 ширхгийг үе шаттайгаар анги байгууллагуудад олгож, 5 богд Нура хувьцаат компанитай хамтран 131 автомашинд камерын иж бүрэн систем, 388 ширхэг 4G энгэрийн камер, 49 бичлэг хадгалах төхөөрөмжийг суурилуулж парк шинэчлэлтийн хүрээнд 137 автомашиныг хүлээн авсан. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар Төв аймгийн цагдаагийн газар, Хэнтий аймгийн Баян-Овоо сум, Өвөрхангай аймгийн Уянга сумын сум дундын цагдаагийн тасгийн барилгуудыг шинээр барьж ашиглалтанд оруулсан. Мөн цагдаагийн ерөнхий газрын төв байр, нийслэл болон орон нутгийн зам анги байгууллагуудад дөрвөн их засвар хийж, урсгал зардлын анги байгууллагуудын хэмжээнд 17 төрлийн засвар тохижилтын ажлыг гүйцэтгэн алба хаагчдын ажиллах орчин, иргэдэд үзүүлэх үйлчилгээний чанарыг сайжруулсан. Орон сууцчлах бодлогын хүрээнд ипотекийн зээл 47, хөнгөлөлттэй үнээр 21 алба хаагчийг хамруулсан. Ахлагч отгонд 143 ахлагч, 2 ахмад ажилтан, Зайсан төслийн орон сууцнд 180 алба хаагчийг, Орхон аймагт 13 алба хаагчийг хөнгөлөлттэй үнээр орон сууцжуулах гэрээ байгуулсан. Мөн Ховд аймагт 3 блок 120 айлын орон сууц барих, Баянгол дүүрэгт 777.2 м квадрат газрыг орон сууцны зориултаар шийдвэрлүүлэх, Өмнөговь аймагт 120 айлын орон сууцыг хөнгөлөлттэй үнээр бариулах зураг төсөл төсвийг батлуулан барилгын ажлыг эхлүүлэв. Төсөв цалин нэмэгдэл урамшууллын чиглэлээр. Цагдаа дотоодын цэргийн анги байгууллагуудын 2025 оны төсөвт 653.6 тэрбум төгрөг батлагдсанаас 436.9 тэрбум буюу 67% нь цалин хөлс, нийгмийн даатгалын шимтгэл, 141.8 тэрбум буюу 22% нь урсгал зардал, 35.1 тэрбум буюу 5% нь нэг удаагийн тэтгэмд урамшууллын зардал, 39.7 тэрбум буюу 6% нь хөрөнгө оруулалтын зардал байна. Улсын их хурлын 2025 оны төсвийн тодотголоор цагдаа дотоодын цэргийн байгууллагын 770 орон тоо хасагдаж нийт 43.8 тэрбум төгрөгийн зардлыг бууруулан хэмнэлтийн горимд шилжин ажилласан. Засгийн газрын 2024 оны 238 дугаар тогтоолоор албан тушаалын үндсэн цалин 6%-аар, 202 дугаар тогтоолоор цолны ангиллыг нэмэгдүүлэх тус бүр 2%-аар нэмэгдүүлж 2025 оны 11-р сарын 11-ээс нэмэгдүүлсэн хэмжээгээр олгож эхэлсэн. Мөн цагдаагийн албаны тухай хуулийн 91-7 заасны дагуу цагдаагийн сургуульд сонсогчоор суралцсан хугацааг алба хаасан хугацаанд тооцож удаан жилийн нэмэгдэл болон алба хаагчдын өдөр тутмын албаны онцлог ачааллыг харгалзан цагдаагийн ерөнхий газрын даргын 2025 оны А212 дугаар тушаалаар 24 цагаар эргүүл, жижүүр, харуулын үүрэг гүйцэтгэдэг алба хаагчдад 20 мянга, бусад алба хаагчдад 10 мянган төгрөгийн хоолны зардлыг олгож байна. Сургалт соён гэгээрүүлэх чиглэлээр. Цагдаагийн байгууллагын хүн төвтэй хөгжлийн үзэл санаанд нийцүүлэн төрийн албаны реформыг хэрэгжүүлэх хүрээнд хүний нөөцийн чадварыг бэхжүүлэх, ажлын ачааллыг тэнцвэржүүлэх, үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулахад чиглэсэн сургалтыг 20-80 зарчимд тулгуурлан явуулж байна. Алба хаагчдын ажлын байрны сургалтын цаг сэдвийн нэгдсэн төлөвлөгөө батлуулснаар 4349 сургалт семинар зөвлөгөөн зохион байгуулж давхардсан тоогоор 189 360 алба хаагчийг амруулсан. Цагдаа дотоодын цэргийн байгууллагын захиалгаар 8 улсын их дээд сургуульд 153 суралцагч суралцаж, 21 суралцагч гэрээний үүргээ биелүүлэн сургуулиа төгсөж ажлын байранд томилогдсон. Бусад суралцагчид нь эрх зүй, мэдээллийн технологийн аюулгүй байдал, мэдээллийн аюулгүй байдал, эдийн засгийн аюулгүй байдал, сэтгэл судлал, үндэсний аюулгүй байдал, дотоод аюулгүй байдал ба удирдлага, дата science, логистик, нийгэм судлал зэрэг 10 төрлийн мэргэжлээр суралцж байна. Алба хаагчдын бие бялдар, спортын үйл ажиллагааг дэмжих хүрээнд дотоодын болон бусад хууль сахиулах байгууллагуудтай хамтран олон төрлийн спортын тэмцээн зохион байгуулж, хүч спорт хорооны 55 алба хаагч баг тамирчид олон улсын 14 тэмцээнд оролцож амжилт үзүүлж 24 алт, 27 мөнгө, 51 хүрэл медаль хүртсэн. Алба хаагчдын сахилга ёс зүйн чиглэлээр. Цагдаа дотоодын цэргийн байгууллагад ирүүлсэн 2108 өргөдөл гомдолд 2294 алба хаагч холбогдсон нь урд оны мөн үеэс 336 буюу 14%-аар буурсан байна. Холбогдон шалгагдсан алба хаагчдын тоо 517 буюу 18%-аар буурсан үзүүлэлт байна. Холбогдсон алба хаагчдаас 1998 буюу 87% нь офицер, 284 буюу 12.3% нь ахлагч, 12 буюу 7% нь энгийн ажилтан байна. Анги байгууллагууд 1643 албаны шалгалтад 3490 алба хаагчийг холбогдуулан шалгаснаас 989 сахилгын зөрчил илэрч 1279 алба хаагчид сахилгын арга хэмжээ авсан нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад сахилгын зөрчил 135 нэгжээр буюу 15.8%-аар өсөж, сахилгын арга хэмжээ авсан алба хаагчдын тоо 308 нэгжээр буюу 31.7%-аар нэмэгджээ. Алба хаагчдын сахилга хариуцлагыг дээшлүүлэх, хүний эрхийн зөрчлөөс сэргийлэх, иргэдтэй зөв харилцах соёлыг дээшлүүлэх зорилгоор сар бүр дүн шинжилгээ хийж харилцан хүндэтгэе, зөв хандлага, зөв соёл, хариуцлагатай алба хаагч хүний эрхийг хүндэтгэе хайрлая хамгаалъя аяын арга хэмжээг улирал бүр үе шаттай зохион байгуулсан. Дэвшилтэт техник технологийг үйл ажиллагаандаа ашиглах чиглэлээр. Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого. Алсын хараа 2050-ын зорилттой уялдуулан цагдаа дотоодын цэргийн байгууллагын үйл ажиллагаанд дижитал шилжилтийг хийж дижитал шилжилт 2025-аас 2028 бодлогыг таван багцаар үе шаттай хэрэгжүүлэхээр төлөвлөсөн. Дижитал шилжилт хийх, кибер аюулгүй байдлын нэгдсэн дэд бүтэц, дата төв байгуулах, дата засаглал, дата суурилсан шийдвэр гаргалт, хиймэл оюун ухааныг хөгжүүлэн нэвтрүүлэх. Энэхүү төлөвлөлтийн хүрээнд цагдаагийн байгууллагад нийт 11 шинэ програм хангамжийг боловсруулан нэвтрүүлсэн. Дата цуглуулалт шаардлагатай 67 програм, 22 төрлийн дашборд, 7 цахим хуудас, 4 аппликейшнийг үйл ажиллагаанд суурилуулсан. Иргэдийн эрх, хүний эрхийг хамгаалах, алба хаагчдын бүтээмжийг нэмэгдүүлэх зорилгоор хиймэл оюун ухаанд суурилсан зөрчил AI, эрүү AI системийг нэвтрүүлж мэдүүлэг авах өрөөг сэргээж, өргөжүүлэн улсын хэмжээнд ашиглаж байсан 417 өрөөг 844 болгож нэмэгдүүлжээ. Мэдүүлгийг бодит цагт текстэлдэг чимээгээ протокол системийг мөрдөн шалгах ажиллагаанд ашиглаж эхэлсэн. Гэмт хэргийн нотолгоо шинжилгээний чадварыг сайжруулах зорилгоор засгийн газрын 2024 оны 104-р тогтоолоор шүүх шинжилгээний ерөнхий газарт биологийн дээжийн сан байгуулсан. 2025 онд генетик мэдээллийн санд 34,841 иргэний дээжийг бүртгэж, кибер гэмт хэргийг илрүүлэх тоон ул мөр илрүүлэх лаборатори тоног төхөөрөмжийн програм хангамжийг шинэчилсэн. Дуудлага хүлээн авах үйл ажиллагаанд дүрс дуудлага байршил илрүүлэх Google Map, What Words, гадаад иргэн мэдээллийг орчуулах хэлмэрч төхөөрөмж зэрэг технологийг нэвтрүүлэн ашиглаж байна. Шинжлэх ухаан нотолгоонд суурилсан шийдвэрийг дэмжих зорилгоор нутаг дэвсгэрийн квадрат систем шилжүүлж, эрг бүлийн байршлыг цахимаар бүртгэж GPS болон ECS систем ашиглаж эхэлсэн. ECS системийг шинэчлэн дуудлагыг иргэний регистрийн дугаараар бүртгэх давтамжтай дуудлага цэсийг нэвтрүүлсэн. Нийслэлийн 6 дүүргийн замын цагдаагийн бүсийн эргүүлүүдийг 24 таблетад XGPS Tracker аппликейшн суурилуулж шуурхай зохицуулалтын хэлтэс бодит цагт эргүүлүүдийн байршлыг хянаж удирдаж байна. Замын хөдөлгөөний хяналтыг сайжруулахад зориулан 135 уулзвар, 41 явган гарцын нийт 776 байршилд хиймэл оюун ухаанд суурилуулсан 2606 AI хяналтын камер, авто замын хэвтэй тэнхлэг дагуу 29 цэгийн 70 өндрийн байршилд 705 ширхэг 360 хөдөлгөөнт камеруудыг байршуулсан. Эдгээр нь хурд хэмжих, дугаар таних, зөрчил илрүүлэх програмтай бөгөөд эрен сурвалжлагаж буй этгээд сэжигтэй тээврийн хэрэгслийг бодит цагт алба хаагчид руу notification хэлбэрээр дамжуулж байна. Улаанбаатар хотод зам тээврийн ослыг бүртгэж мэдээллийн систем хөгжүүлж суурилуулах SDRA C7 төслийг хэрэгжүүлж шинэ платформ, хөдөлгөөнт апп, хяналтын камерын дүрс сэргээх, MD Video AI болон ослын газрын фото дроны бичлэгээр 3D сэргээн дүрслэх MetaShape програмыг нэвтрүүлсэн. Энэ нь ослын мэдээлэл бүртгэж дүн шинжилгээ, статистик боловсруулах боломжийг нэмэгдүүлж байна. Шалган нэвтрүүлэх товчуудын үйл ажиллагааг дэмжих зорилгоор DJI Matrice 3 DT мэрэгжлийн 7 дрон, DJI Matrice 350 RTK дрон болон Zenmuse H20T зэрэг камерыг ашиглаж байна. Давтамжтай дуудлагыг зохицуулах Smart Chip төслийг хэрэгжүүлж, дуудлага их бүртгэгддэг 100 байршилд автомашины хаалтын ухаалаг систем суурилуулсан. Хяналтад байгаа иргэдийг бүртгэж сайжруулахад зориулан гар утсанд сар бүрийн 2020 сануулах масс мессеж үйлчилгээг нэвтрүүлж бүртгэлд хамрагдах, сахилга, хариуцлагыг сайжруулсан. Эдгээр технологийн шийдлүүд нь гэмт хэрэг илрүүлэх, нотлох, баримтжуулах, төрийн үйлчилгээг хялбарчлах, алба хаагчдын ажлыг оновчтой болгох гол тулгуур болсон. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр. Улсын хэмжээнд гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх эргүүл хяналтын шалгалтын чиглэлээр давхардсан тоогоор авто эргүүлийн 4456 чиглэлд 8912 алба хаагч, явган эргүүлийн 5645 чиглэлд 11439 алба хаагч ажиллан нийт 10102 чиглэлд 20351 алба хаагч эргүүлийн үүрэг гүйцэтгэсэн. Ногоон бүс 1-ээс 3 төслүүдийг хэрэгжүүлж нийцийн эзэмшлийн гудамж зам талбайд улсын төсвөөс 19177 аж ахуйн нэгж байгууллагын дэмжлэгээр 73781 нийт 92958 камер суурилуулсан. Энэ нь олон улсын камержуулалтын стандартын 98.6%-тай тэнцэх түвшинд хүрсэн үзүүлэлт юм а. Дөрөвдүгээр үе шатын хүрээнд хүн автомашины дугаар таних ухаалаг камер хангамжийг 8 аймаг 9 дүүрэгт нэвтрүүлж 92958 ухаалаг камертай програмаас 12209 камерыг системд холбож ажиллуулад байна. Холбогдох дэд бүтцийг бэхжүүлэхээр 21 аймаг 9 дүүрэгт телекамерын хяналтын дэд төв 30 байгууламж байгуулж нийслэл телекамерын хяналтын дэд төвийг дэргэд нь байгуулах ажлыг зохион байгуулсан. Нийтийн эзэмшлийн телекамеруудыг нэгтгэх програм хиймэл оюун ухаанд суурилсан ухаалаг системийг нэвтрүүлэлт нийслэлд 100%, аймагуудад 65%-тай хэрэгжиж байна. Хүүхдийн эсрэг гэмт хэрэгтэй тэмцэх чиглэлээр хүн бүр хүүхэд хамгаалагч хүүхдийн марафон 2025 365 өдөр бүр анхаарч хайрлая. Хүүхэд хамгаалал 2025 зэрэг аян арга хэмжээг зохион байгуулж эрсдэлт нөхцөлд байсан 268 хүүхдийг илрүүлэв. Үүний 196 хүүхдийг төрийн байгууллагад шилжүүлж 138 хүүхдийг асрамжийн байгууллагад эрсдэлээс хамгаалсан. Цахим гадуурхалтай холбоотой зөрчлүүдэд хяналт тавьж холбогдох байгууллагуудад шилжүүлэхээр 6 Facebook хуудсыг хаалгах санал гаргасан. Гэмт хэрэг дахин үйлдэхээс урьдчилан сэргийлэх зорилгоор шүүхээс тэнсэн суллагдсан 524, хорих ялаас хугацаанаас өмнө суллагдсан 450, насанд хүрээгүй жирэмсэн болон 3 нас хүртэлх хүүхэдтэй эх, ганц үеийн эцэгт хорих ял оногдуулсан шийдвэр тогтоол биелүүлэхийг хойшлуулсан 118, хүмүүжлийн чанартай албадлагын арга хэмжээ хэрэглэсэн 140, хорих ял эдлээд суллагдсан 435, нийт 1676 этгээд нэг бүрчлийн хяналт тавьж дахин гэмт хэрэг үйлдэхээс сэргийлэх арга хэмжээг хэрэгжүүлэв. Гэмт хэрэг зөрчилтэй тэмцэх чиглэлээр иргэн хуулийн этгээдээс хэрэг зөрчлийн шинжтэй нийт 311 310 гомдол мэдээлэл хүлээн авч шалгав. Энэ нь өмнөх оноос 12 297 буюу 3.8%-аар буурсан байна. Үүнээс гэмт хэргийн шинжтэй мэдээлэл 116 335 буюу 37.4%, зөрчлийн шинжтэй мэдээлэл 187 270 буюу 60.2% шийдвэрлэгдсэн байна. Цагдаагийн байгууллагад нийт 47 480 гэмт хэрэг бүрдсэнээс нийслэл 33 144 нь өмнөх оноос 3.2%-аар өссөн. Орон нутгад бүртгэлтэй 14 327 нь өмнөх оноос 14.3%-аар өссөн. Улсын хэмжээнд гэмт хэргийн илрүүлэлт 48.2% болж өмнөх оноос 1.21-ээр нэмэгдэв. Нийслэлийн илрүүлэлт 43.7% болж өмнөх оноос 1.61-ээр өссөн. Орон нутагт илрүүлэлт 60% байсан нь өмнөх оноос 2.51-ээр буурсан үзүүлэлттэй байна. Нийт 4 957 151 зөрчлийг шалгасан нь өмнөх оноос 1 577 737 буюу 46.7%-аар өссөн үзүүлэлттэй байна. Үүнээс 4 942 915 зөрчлийг шийдвэрлэж өмнөх оноос 1 572 522 буюу 46.7%-аар нэмэгдэв. Гэмт хэргийн улмаас иргэд хуулийн этгээдэд учирсан нийт 806.3 тэрбум төгрөгийн хохирлоос 300.4 тэрбум төгрөг буюу 37.3-ыг нөхөн төлүүлжээ. Мөн 2.8 тэрбум төгрөгийн хөрөнгийг битүүмжилсэн. Нийт 3 163 398 хүн оролцсон 4085 удаагийн нийт их амарсан арга хэмжээг зохион байгуулагдаж, цагдаа дотоодын цэргийн байгууллагын 6902 тээврийн хэрэгсэлтэй 43 257 албаагч 62 998 цаг ажиллажээ. Нийтийн хэв журам хамгаалах чиглэлээр авто болон явган эргүүлийн 50 431 чиглэлд давхардсан тоогоор 101 850 албаагч нийт 987 448 цаг үүрэг гүйцэтгэсэн. Энэ нь 2024 оноос 11.8%-аар өссөн үзүүлэлт юм. Улсын хэмжээнд 286 удаагийн жагсаал цуглаан суулт эсэргүүцэл арга хэмжээнд 20 581 иргэн 850 орчим тээврийн хэрэгсэлтэй зохион байгуулагдсанаас 87% нь бүртгэлгүй явагдаж, цагдаагийн байгууллагаас тухай бүрт нь хяналт тавьж ажилласнаар төрийн болон хувийн өмчийг халдлагад өртөх, олон нийтийн аюулгүй байдалд учирч болзошгүй эрсдэл нөхцөл байдал үүсгэхээс урьдчилан сэргийлсэн. Монгол Улсын засгийн газраас 2025 оны 67 дугаар тогтоолын хэрэгжилтийг хангах хүрээнд яаралтай тусламж дуудлага, мэдээлэл хүлээн авах 101, 102, 103, 105 тусгай дугааруудыг олон улсын жишигт нийцүүлэх, улсын хэмжээнд нэгдсэн 112 дугаарлалтад шилжүүлэх, мөн телекамерын хяналтын дэд төвүүдийн үйл ажиллагаатай уялдуулах арга хэмжээг үе шаттайгаар хэрэгжүүлж байна. Энэ хүрээнд 21 аймгийн засаг дарга нартай уулзалт зөвлөгөөн зохион байгуулж, хэрэгжилтэд шаардагдах зардлын тооцооллыг боловсруулж нийт 8 аймагт нэвтрүүлэх шаардлагатай 1.5 тэрбум төгрөгийн зардлыг Монгол Улсын 2026 оны улсын төсөвт тусгуулан батлуулж хэрэгжилтийг ханган ажиллаж байна. Дотоодын цэргийн үйл ажиллагааны чиглэлээр Дотоодын цэргийн байгууллага нь дотоодын цэргийн штаб 5 анги 17 тусгай салбарын хүч хэрэгсэлтэйгээр хуульд заасан үндсэн үүргээ хэвийн гүйцэтгэж ажиллав. Командлагчийн тушаалаар энэ онд Эрдэнэт үйлдвэр, төрийн өмчийн үйлдвэрийн газрын төрөлжсөн архив, Эрдэнэс таван толгой хувьцаат компанийн нүүрс баяжуулах үйлдвэр, Загийн усны хоолойн усны хангамжийн объект, Таван толгойн түлш хувьцаат компанийн 3 объект, зүүн үйлдвэр зэрэг объектыг хамгаалтанд авсан. Хамгаалтанд авсан улсын онц чухал объектуудын аюулгүй байдлын дүрэм стандартын дагуу зохион байгуулж, тайлан хугацаанд давхардсан тоогоор нийт 2 521 573 ажилтан, 1 387 634 гадаадын иргэн, 19 950 гадаадын иргэн, заалт давхардсан тоо 764 734 тээврийн хэрэгслийг шалган нэвтрүүлэхэд хяналт тавьсан. Мөн 885 114 хөдөлгөөнийг бүртгэн хянажээ. Шалган нэвтрүүлэх журмын зөрчил 1206 удаа, зөрчлийн тухай хуулийн зөрчил 5576 удаа илэрч нийт 139.1 сая төгрөгийн торгуул ногдуулснаас 91.6 сая төгрөгийг нөхөн төлүүлсэн. Үндэсний аюулгүй байдлыг хангах тусгайлсан чиг үүрэгтэй байгууллагуудтай хамтран ажиллах нийцсэн төлөвлөгөөний хүрээнд дотоодын цэргийн хамтарсан сургуулилтууд, дадлага стратеги цугларалтуудад оролцож даалгасан үүргийг гүйцэтгсэн. Тухайлбал сөрөг 2025 2 стратеги команд штабын сургуулилт. Террорист үйлдлийн эсрэг хаан шонхор нэгдсэн дадлага мөн Батлан хамгаалах яамны удирдах бүрэлдэхүүний стратегийн цугларалт зэрэг амжилттай оролцов. P101 төслийн хүрээнд Зүүн Өмнөд Европ, Зүүн Европ, Төв Азийн орнуудтай хамтран хими, биологи, цацраг цөмийн дэд бүтцийн хамгаалалтыг сайжруулах уулзалтыг зохион байгуулж, алба хаагчдыг богино, дунд, урт хугацааны сургалтанд хамруулж, дэвшилтэт техник технологи нэвтрүүлэх, туршлага солилцох чиглэлээр хамтран ажиллахаар тохиролцсон. Цаашид анхаарах асуудал. Тайлан хугацаанд цагдаа дотоодын цэргийн байгууллага нь Монгол улсын үндсэн хууль, салбарын суурь хуулиуд, төрийн бодлогын баримт бичигт туссан зорилго чиглэлтэй нийцүүлэн үйл ажиллагаандаа төлөвлөж, институтын чадварыг бэхжүүлэх, нийтийн хэв журам, олон нийтийн аюулгүй байдлыг хангах, гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, хүний эрхийг дээдэлсэн засаглалыг төлөвшүүлэх чиглэлээр бодит үр дүнд хүрсэн байна. Нийгэм эдийн засаг аюулгүй байдлын орчинд үүсэж буй хурдтай өөрчлөлт, гэмт хэргийн хэлбэр, бүтэц шинж чанарын хувьсал, иргэдийн төрийн үйлчилгээнд тавих шаардлага, хүлээлтийн өсөлт нь хууль сахиулах байгууллагуудын удирдлага зохион байгуулалт, хүний нөөц, техник технологийн бодлогын урьдчилан сэргийлэхэд чиглэсэн уян хатан дата цэвэрлсэн шинэ шатанд гаргах бодит шаардлага бий болж, цаашид дараах чиглэлд анхаарч ажиллах нь зүйтэй гэж үзэж байна. Үүнд нэгдүгээрт бодлого төлөвлөлт, гүйцэтгэлийн удирдлагын тогтолцоо, нотолгоо, дата суурилсан шийдвэр гаргалтыг бүрэн шилжүүлж, стратеги хөтөлбөр төлөвлөгөөний хэрэгжилтийн үр дүн, нөлөөллөөр хэмжих, хариуцлагын механизмуудыг илүү тодорхой болгох. Хоёр, процессын дахин инженерчлэлийн үр дүнг эрх зүйн орчин, зохион байгуулалтын бүтэцтэй уялдуулан хэрэгжүүлж, чиг үүргийн давхардал, хийдэл, шат амжилттай үе шаттайгаар арилгах, албан хаагчдын ажлын бүтээмжийг нэмэгдүүлэх. Гуравдугаарт хүний нөөцийн бодлогыг албан хаагч төвтэй зарчмууд тулгуурлан боловсронгуй болгож, сонгон шалгаруулалт, сургалт, ахиц дэвшлийг нийгмийн баталгаанд урт хугацаанд тогтвортой хангах цогц тогтолцоог бүрдүүлэх. Дөрөвдүгээрт дижитал шилжилт, хиймэл оюун ухаан, дата засаглалыг хууль сахиулах үйл ажиллагааны салшгүй бүрэлдэхүүн болгон нэвтрүүлж, гэмт хэрэг илрүүлэх, урьдчилан сэргийлэх, төрийн үйлчилгээний чанар хүртээмжийг шинэ түвшинд хүргэх. Тавдугаарт сахилга ёс зүй, хүний эрхийг дээдэлсэн засаглалын соёлыг хяналт шалгалт, урьдчилан сэргийлэх, соён гэгээрүүлэх арга хэмжээтэй уялдуулан тогтможуулж, иргэдийн итгэлийг бэхжүүлэх. Зургавдугаарт салбар хоорондын болон олон улсын хамтын ажиллагааг бодлогын түвшинд институтжуулж, үндэсний аюулгүй байдал, нийтийн хэв журам, олон нийтийн аюулгүй байдлыг хангах нэгдсэн тогтвортой механизмыг бэхжүүлэх. Цагдаа дотоодын цэргийн байгууллага нь эргэн төвтэй, ил тод, хариуцлагатай, орчин үеийн хууль сахиулах байгууллагуудын загварт бүрэн шилжих шинжилгээ, судалгаанд суурилсан урьдчилан сэргийлэх ажлыг хэрэгжүүлж, хүн төвтэй, амар тайван, аюулгүй нийгмийг бүрдүүлэхээр зорин ажиллаж байна. Цагдаагийн ерөнхий газар.